Эрхэм үйлчлүүлэгч та бүхнийг Туяарах Үсчин гоо сайхны салон хамгаас ариун, цэвэр цэмцгэр орчинд сэтгэл тэнгэр айх айдасгүй үйлчлүүлэхийг урьж байна. Дэлхийд даяараа вирусын цар тахлаас эмээж бүхий л хувь хүн, айл өрх, албан байгууллагууд дор бүрнээ хичээн мэрийж байна. Ялангуяа Үсчин гоо сайхны салбаруудын багаж хэрэгслүүд, хүрэх хүрэлцэх эд зүйлс, орчны зохион байгуулалт нь нарийн дэг горим, дээд зэргийн ариутгах шаардлагатай онцгой объект байдаг. Туяарах салон энэ аюулт цар тахлын халдвараас сэргийлж ариутгагч хаалгыг суурилууллаа. Ариутгагч хаалга нь хаалгаар орж гарч байгаа хүнийг 3 секундын дотор хэт ягаан туяа болон озоны хийгээр 360 градус ариутгана. Мөн автомат гар ариутгагч нэмэлтээр суурилуулсан бөгөөд таны халууныг хэмжих төхөөрөмжтэй. Халдварын вирусыг хормын дотор 99.9% баталгаатай устгах энэхүү хаалга нь ариутгалын тусгай бодисыг нано технологиор ууршуулж хоёр талаас нь ариутгадаг. Мөн манай хамт олон өдөр бүр салоноо тусгай манацаржуулагч төхөөрөмж ашиглан эрүүл мэндийн яамны А29 тогтоолын дагуу батлагдсан стандарт хангасан бодисоор ариутгалын сувилагчийн тусламжтайгаар ариутгаж үйлчлүүлэгчдээ угтан авахад бэлтгэдэг юм. Үсчний салонд хэрэглэдэг сам, хайч, алчуур, гоо сайхны салоны багаж хэрэгслүүд хамгийн ариун байх шаардлагатай эд зүйлсэд ордог. Хэрэв салон багахан л анхаарал болгоомж алдахад ганц вирусын төдийгүй бүх төрлийн халдвар тарах эрсдэлтэй гэдгийг мэдэхэд илүүтэхгүй. Тэрхүү эрсдэлийг бид онцгой анхаарч Германы алдарт Ecolab компанийн халдваргүйжүүлэлтийг салондоо ашиглаж байна. Ecolab-ын ариутгалын бодисоор эмнэлгийн тэр дундаа мэс заслын өрөө болон багажийг ариутган халдваргүйжүүлдэг. Манайх ч салоныхоо маникюр, педикюрийн багаж хэрэгслийг эмнэлгийн багаж хэрэгсэл шиг ариутгаснаар элдэв халдвар, нян, бактери, мөөгөнцөр бүх төрлийн вирусүүдээс найдвартай хамгаалах боломж бий болж байна. Харин гоо сайхны үйлчилгээнд ашиглагдаж байгаа бүх хэрэгслүүд нэг удаагийнх байдаг тул халдвар дамжина гэсэн айдас эрсдэл үгүй юм. Мөн өөрийн ажилчдыг 2 цаг тутамд маскаа сольж, цаг тутамд гараа угаах зуршлыг ягштал баримтлуулж, эрүүл ахуйн дэг журмыг баримталж байна. Бид хичээн ажиллаж байна. Та ч бас хичээгээрэй. Гараа тогтмол угааж маскаасаа бүү салаарай. Цэвэр цэмцгэрхэн орчинд сэтгэл тэнүүн үйлчлүүлцгээе. Туяарах Үсчин гоо сайхны салон.